тийм албаар хөдөлтийн хууланд хэрвээ тухайн бичиг баримт цахимаар үүссэн бол нөө цахимаар архивлэгдэнэ. Цаасаар үүссэн бол цаасаар архивлэгдэнэ гэсэн агуулга биш. Ерөөсөө л цахим цаасан баримтчгийг зөрчих юм бол цаасан баримтчгийг их өв гэж үзнэ гэдэг үг байсан байхгүй зохицуулт. Тэгэхээр нөө төрийн байгууллага нь ийм монголоор үйлчлэгийг аваад байдаг. Гэтэл нөө төрийн ажилтнч ажиллаа хийж байгаа шүү дээ. Юм архивлах гэсэн. Гэтэл хуулиар харсан чинь бичгээр архивлэнэ гэж заасан юм чинь. Цахимаар явж байгаа бичгээс гисэн хэвлэл хадгалаад байдаг. Тэгэнгүүт төрийнх нь юу гэсэн бэ гэхээр над цахимжилт чи бид нарт бүрийн хүнд суртал үүсгээд байна. Зүгээр ингэ болж исэн юмыг цахимаар явж байгаа юм дахиад хэвлүүлээ хадгал байдаг болчиход байна. Энийгэ болооч гэсэн чинь цагаан дээр хараа бичсэн хуулийн чинь төрийнх нь хэрэглэх нь үнэн шүү дээ. Син чи гудамжинд машин барьж явж исэн чи замын цагдаа зогсоогоод ийм монгол төр байгаа жолоо нөмөлхийг үзүүлсэн чи юугаар үзүүлээ? Саавал нөгөө битэр нүүзүүлгээд яагаад ингэж байгаа юм бэ гэсэн нийслэлийн тогтолт их юм юм яриад байдаг. Тэгээ нийслэлийн тогтолт яаж ийм гэсэн чи оо энэ чи архив бодлогыг хөдөлтөө шүү дээ. Өргөд гомдлыг мэйлэр бичсэн чинь та над руу мэйл бичээгүү гэх төрийн албан тушаалтанд тэгээд байдаг. Иргэн болохоор би мэйлэр бичсэн шүү дээ. Та нар чи захим үндэстэнгээ биш дээ гэдэг. Гэсэн чинь нөө хуулиар харсан чи өргөд гомдлын хуулин дээр албан өргөдлийг заавал цаасаар бичнэ гэгээд заач гар чинь нөө төрийн албагч ажиллах хэрэгтэй байхгүй. Тэгээд төрийнхэн ч буруу биш, иргэн ч буруу биш, хин ч буруу биш. Гэсэн чи хуулийг өөрчлөхгүй болохгүй нэхэр сая хуулийг өөрчилсөн. Тэгэхээр одоо бол цахимаар өргөд гомдлоо бичих болно. Дээрэс нь анх магадгүй ингээд Word дээр ингээд бичиг баримт үлдчихэд мэйлэр шидчих юм бол тэрийг заавал хевлээ сейфэнд хадгалаад байх шаардлага одоо бол байхгүй байхгүй. Ингээд бид нар ер нь ингээд ийм дүрм журмын төгжрлээс гарах гад ингээд оролдоод байгаа. Одоо ингээд нэг цаг дээр очих хүмүүс тэгээд шв. Яагаад ийм монгол төр байгаа юм ингээд иргэний өмнө шалгаад байт юм бэ? Гэтэдэг. Тэгээд натрадийнхэн туулзаад натрадийнхэн та нар иргэний үйлгийг битээ Канада ч гэсэн чинь бид нар юу ч авдаггүй шв. Тэ бид нар ерөөсөө тэр иргэний үйлчилж та нар тэтэдэргүй ийм монгол дээр оруулаад иргэнийг таниад иргэний үйлчилж жолооны үйлчилж хөгжлийн бэрхшээлд хүм бол ID нь байгаад байгаа шүү дээ. Заавал бид нар мөнгө авч натраатаа батлахгүй гэсэн чинь иргэн өөрө хурж иргэнгүүд төвдөхөр натраатаар заавал батлуулмаар байна гэд байна. Яагаад иргэнээс нь асууад та яагаад натраатаар заавал батлуулах гэсэн юм бэ гэсэн чинь надаас банк нэхэд байна гэд. Банкн дээр нь очиод банкныхан та нар ер нь яагаад ингэж байгаа юм бэ гэсэн чинь банк санхүүгийн хуулийн дээр чинь бас тийм. Ингээд заацсан шүү дээ гэдэг. Тэгэхээр чинь банкныч буруу биш, төрийнч буруу биш, натратынч буруу биш. Тэгээ буруу хаагаад байсан чинь хуулинд байсан юм байна гэхээр дүрм журмын төгжрлээс гарыг гэсэн. Тэгээ сая 109 хууль буюу 120 хуулиас 11 хуулийг яг шаардлагагүй гэж үзээд 109 хууль нь батлагдсан гэсэн. Тэр ер нь бол Монгол улс баг түүхэнд анхудаа цахимжилтыг эрчимжүүлэх гэж 109 салбарын хуулийг цахим ба цаасаар болно гэдгийг хуульч. А тэгвэл ер нь нэг зүйлийг ойлгох хэрэгтэй. Архив албаны хөтөлбөрлөн дээр заавал бичгээр архивлэгдэх шаардлагатай чагсаалт гэж бий. Энийг засгийн газар шийддэг. Тэрээс биш 100% тэ бүх зүйлийг цахимаар болгоё гэгүй шүү дээ. А тэгвэл та нэг зүйлийг бодох хэрэгтэй юу гэхээр ерөн энэ цахим гэдэг зүйл чинь улмөр устдаггүй юм байна. Сая одоо ингээд нүүрсний сонсголт дээр ингээд яригчаад 5-7 тузын компани тузын даргын тамилсан шийдвэр олохгүй байна гэдэг чинь цаасаар нь. А хэрвээ цахимаар энд бүртгэж гинэ гэдэг бол улмөр устдахгүй шүү. Тэр үедхэ иргэнд те таны төрийн албаны зөвлөлд шалгалт өгч байгаа учраас таны дипломыг шалглаа гэд нотификейшн мэдээлэл ирж байгаа шүү. Дондон гэж дуугараад байгаа. Тэгвэл хүн бүхэндээ яагаад ингэ дондон гэж дуугараад байгаа юм бэ? Та нар миний мэдээллийг аваад байна гэд. Тэгвэл өмнө нь энэ хууль гарахаас өмнө Монгол улс цахимжилтыг энэ эрчимжүүлэхээс өмнө танд огт хэлдэггүй байсан шүү. Төр. Таны мэдээллийг ашиглаад хизээж хэлж байгаагүй. Өнөөдөр хэлдэг болсон гэдэг бол энээс өөр үйлдэлээр төр хэрвээ хэрэглэх юм бол энэ бол хариуцлагатай шүү. Харин ингэ хэлдэг болчоор хилээд байна гэдэг. Өмнө нь бид нар ч Монголын төр чинь огт хэлдэггүй байсан шүү. Таны дипломыг шалгатаач хэлж байгаагүй, гэрэлтийн гэрчлэгийг шалгатаач хэлж байгаагүй, хизээ энд хэлж ийсэн. Одоо ингээд хэлдэг болчингууд уулын үлдээд байгаа хөөх. Миний мэдээллийг тэзээ ашигласан юм байна. Би тийшээ бичвэр юм шилжүүлсэн юм байна. Хариу тэдэнд ирсэн юм байна. Ийм болсон юм байна гэдэг чинь ингээд хизэж устдахдахгүйгээр үлдчихэж байгаа хөөх. Тэгэхээр энэ бол өөрөө цаашдаа бол хуу хүний эрхийг хамгаалах, хуу хүний мэдээллийг хамгаалах, хүний эрх хэрэгчлөөг хамгаалахад бол асар чухал үүрэгтэй.